Үлдсэн ят барьцаат зээлийн газар. Манай барьцаат зээлийн газар нь намрын урамшуул зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. 10 дугаар хайранд дээрлэх үлдсэн ят барьцаат зээлийн газар. Орой минь хүргийн эрхэм үзэгчдээ бид та бүхэнд мэдээ танилцуулахад бэлэн боллоо. Хүлээн авч үзнэ үү? Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаат зээлийн газар. Эхний мэдээ танилцуулъя. Эрүүл мэндийн даатгалыг энэ ондоо багтааж төлөвлөхгүй бол 21-т тэнцвүүц хэмжээний мөнгөнд төгрөгөөр торгохоор хуульчлагдсан. Гэхдээ энэ оны тухайд урьдчилуудын төлөөгүй даатгалд торгуул ногдуулахгүй байхаар болсон байна. Эрүүл мэндийн даатгалын шинжилсэн хуулиар хэд хэдэн томоохон өөрчлөлт орсон. Тухайлбал оюутнуудын эрүүл мэндийн даатгалыг төр хариуцхан болж хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 1% эрүүл мэндийн даатгалаа төлдөг болсон. За мөн малчин ажилгүй иргэд хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 2% эрүүл мэндийн даатгалаа төлөх зохицуулалт хийгдсэн. Үндсэндээ эрүүл мэндийн даатгалаа өөрөө төлдөг иргэдийн даатгалын хувь хэмжээ нэмэгдсэн юм а. Үүнээс шалтгаалan хуваарь даатгалагчдын даатгалд хамрагдалт бага байгаа бөгөөд нийт 13,650 иргэн хамрагдахаас 10,560 иргэн буюу 74% нь даатгалаа төлөөд байна. Зөрчлийн тухай хуулиар эрүүл мэндийн даатгалаа ондоо багтааж төлөхгүй бол 21 буюу 20 мянган төгрөгөөр торгох хуулийн зохицуулалт бий болсон ч энэ оны тухайд торгуул ногдуулахгүй байх шийдвэрийг эрүүл мэнд нийгмийн даатгалын ерөнхий газраас гаргасан байна. Зөрчлийн тухай хуулиараа 17 оны 7 сарын 1-ээс эхлээд урд оноо төлөөгүй бол 20 мянган төгрөгөөр торгуулах шийдвэр бол гарсан. Энэ шийдвэр бол одоохондоо бол манайх бол хэрэгжүүлж ажиллаагүй байгаа. Учир нь дээрээс л ерөнхийдөө чиглэл ирэхдээ энэ жилийн үед бол ахаа бүтгэлзүүлсэн тэмдэг чиглэл өгсөн байгаа. Яагаад гэвэл энэ хөдөлмөрийн доод хэмжээтэй уялдуулаад шинтгэд төлдөг басараа иргэдийн нуруунд бас их ачаалал хийж байна. Энтэй холбоотойгоор бас төлөвлөсөн явж байгаа. 2017 оны тухайд Дорнод аймаг эрүүл мэндийн даатгалын санд 5.8 тэрбум төгрөг төвлөрүүлэх ёстой бөгөөд төлөвлөгөө биелээд байгаа ч олонх нь буюу 46 мянган иргэний эрүүл мэндийн даатгалыг төр хариуцж байна. Түүнчлэн эрүүл мэндийн даатгалаа өөрөө төлдөг бүлгийн хүмүүс өрхийн даатгалд хамрагдах боломжтой. Даатгалын шимтгэл төлж байгаа өрхийн гишүүнбөр эрүүл мэндийн даатгалын сангаас жилд 2 сая төгрөгийн эмнэлгийн тусламж үйлчилгээний төлбөр авах ёстой. Тухайн өрхийн нэг гишүүний авах ёстой төлбөрийн хэмжээ хэтэрсэн тохиолдолд өрхийн нөгөө гишүүний 2 сая төгрөгийн эмнэлгийн тусламж үйлчилгээний төлбөрийг шилжүүлэн ашиглах боломжтой юм а. Эмнэлэг бол захимжуулах үед цахим хэлбэрд бол яаралтай шилжих хэрэгтэй. Өөртөө нөгөө цахим хэлбэр байгаагүйгээс болоод тухайн тэр даатгалч чинь 2 сая төгрөгийн зардал хэтэрч ийнүгүйг хянах ямар боломж байхгүй. За нэгэнд үйлчилгээ авсныхаа дараа манад нөгөө сарын эцэс ихэмжиж гэсэн алт ирдэг. Манайтай програмоос хянаад 2 сая төгрөг авсан тохиолдол илрүүлдэг байгаа. Тэгэхээр эмнэлэг энд ойрын хугацаанд цахимтай болох юм. Өшөө дээрээс нэмээд хэлэхэд амбулаторийн нөгөө үйлчлэгийн тохиолдол гэж байдаг. Тухайн тэр даатгуулагч тухайн сардаа, тухайн эмнэлэгтээ тухайн сардаа нэг амбулаторийн нэг кабинетэд нэг өвчний учир 2 удаагийн үйлчлэгийг манайх санхүүж болох үүрэгтэй. Гэтэл тэр тухайн даатгуулагч нэг өвчнийхөө оншоор тэр кабинетта 3 удаа үзүүлсэн тохиол ялангуяа энэ шүдний кабинет тохиолддог. Тэрийг бас захимжуулснаар эмнэлэг захимжуулснаар хянах боломжтой. Нэг өвчний учир нэг оншороо нэг кабинетэд 2 удаа л үзүүл 3 тохиолдвол тухайн тэр бодит зардал болох 15-аас 16,200 төгрөгөө өөртөө төлнө. За одоо бол иргэд ямар эмнэлгийн тусламж үйлчилгээ авснаа захимаар мэдэх боломжтой болсон. Харин эмнэлгийн байгууллагууд захим системийг нэвтрүүлэх шаардлагатай бөгөөд ингэснээр даатгалаараа авах эрүүл мэндийн тусламж үйлчилгээний төлбөр хэтэрж байгаа эсэхэд хяналт тавих боломжтой болно гэлээ. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзий Бат барьцаат зээлийн газар. Улсын тэргүүний 8 дугаар цэцэрлэг эрүүл мэндийг дэмжигч байгууллагын 2 дугаар зэргийн болцлыг ханган ажиллаж байна. Тус цэцэрлэг хүүхэд багчуудад эрүүл амьдрах, энгийн зөв дадлуулж авах үйл ажиллагаа хэрэгжүүлж байна.
Улсын тэргүүний 8 дугаар цэцэрлэг 2017-оос 2018 оны хичээлийн жилд 43 багш ажилчид 360 хүүхэдтэй ажиллаж байна. Монгол Улсын эрүүл мэндийн сайдын 2009 оны 184 тоо тушаалаар эрүүл мэндийг дэмжигч байгууллага шалгаруулах болцол батлагдсан гарсан бөгөөд энэхүү болцлыг хангаж ажиллах зорилгоор Улсын тэргүүний 8 дугаар цэцэрлэг 2014 оноос багш ажилчид хүүхдүүд ихээ эрүүл мэндийг хамгаалах, эрүүл аюулгүй таатай орчин бүрдүүлэн ажиллах тал дээр түлхүү анхаарч олон талт үйл ажиллагаа зохион байгуулж ирсэн. За үүний үр дүнд 2014 онд аймгийн хүүхдэд ээлтэй байгууллага, мөн 2014 онд аймгийн хөгжлийн бэрхшээлд иргэдэд ээлтэй байгууллага, за 2015 онд оюутанд ээлтэй байгууллага, 2016 онд эрүүл мэндийг дэмжигч байгууллагын 3 дугаар зэргийг тус авчээ. 2014 оноос гисэн бүсэн онцлогоо амжилтны төвийн халдвартын тасагт 32 жил ажилласан ахлах зэрэгтэй багамж мөнгө жаргалыг орон тоогоор ажиллаж байгаа бөгөөд үүний үр дүнд хүүхдийн өвчлөл багасж 2015-аас 2017 онд халдварт өвчнөр өвчлсөн хүүхэд гараагүй байна. За мөн 8 дугаар цэцэрлэг багш ажилчид хүүхдүүдтэй эрүүл аж төрөх хэвшил дадал болгох зорилгоор хөгжлийн танхимуудыг нээн хэрэглээ болгож тодорхой үр дүнд хүрэн ажиллаж байна. Тодорхойлбол хүүхдийн хөдөлгөөнд дэмжих өрөө, хүүхдийн сэтгхүү хөгжүүлэх танхим, хүүхдийн хөдөлмөрийг дэмжсэн мини галтгооны өрөө, за хүүхдийн хэмнэл сонсголыг хөгжүүлэх чөлөөт орчин, хүүхдийн идэвхтэй хөдөлгөөнийг дэмжсэн чөлөөт орчин, мөн хүүхдийн сэтгэхүй оюун ухааныг хөгжүүлэх чөлөөт орчин, за түүнчлэн хүүхдийн харааны авьяасыг хөгжүүлэх чөлөөт орчин, хүүхдийн хэл яриаг хөгжүүлэх чөлөөт орчин зэрэг танхимуудыг нээж бүлгүүд хуваарийн дагуурч үйл ажиллагаа зохион байгуулан ажиллаж байна. Тэгээд эрүүл мэнд рүү эрүүл таатай орчин бүрдүүлэх тал дээр бол олон талтай ажлыг эцэг их болон аймгийн төрийн болон төрийн бус байгууллагатай хамтарч бол явуулж байгаа. Үүний үр дүнд ч гэсэн бас манай байгууллагын одоо ажлын үр дүн бүтээмжт бас эрг олон ажлууд гарч байгаа. Тэгээд мөн бас бид нэр хүний эрүүл байх хамгийн гол шалтгаан бол сэтгэл санааны тайвантай байдал гэж ойлгож байгаа. Сэтгэл зүйн одоо багш ажилчдын бол сэтгэл зүйн өөрөө танхимыг нээж ажилласан байгаа. Тийм 2014 оноос эхлэн сэтгэл зүйчтэй Дорнод дэд сургуулийн сэтгэл зүйн багш сэтгэл зүйчтэй хамтарч бас ажиллаж бас тодорхой үр дүнгууд хүрч ажиллаж байгаа. Хүний бол хамгийн гол нь эрүүл байх гол шалтгаан бол сэтгэл санааны тайван байдал гэж боддог. Тэгээд сэтгэл санаа эрүүл байж хүн уур бухимдал стрессгүй бол ажил хийн. Тэгээд цэцэрлэгийн багш нар бол тодорхой хэмжээгээр бас ажлын ачаалттай бол ажилладаг л да. Өглөө 8 цагаас орой 5 цаг хүртэл бүтэн 10 цаг хүүхдүүдтэй ажилладаг. Үүнээс олон хүүхдэд ажилладаг шалтгаан бас толгой тарих хүүхдэд ажлын стресс бол гарна. Тэгээд үүнийг бид нар бол сэтгэл зүйчтэй бас хамтарч ажилласнаар одоо багш нараа сэтгэл санааны сэтгэл таслын дасгалууд янз бүрийн үйл ажиллагаанууд зохион байгуулж байгаа. Үүний дүнд ч гэсэн ажлын бүтээмжүүд маань бас өндөр байгаа. 2015 онд тэгээд манай цэцэрлэг манаас сайн хичээл үйл ажиллагаа туршлагаараа бас аймагтад тэргүүлж улсад явсан шалтгаан нь бас багш ажилчдын маань бас ажлын байран дээр бас өөрийнхөө ажилдаа дуртай чин сэтгэлээсээ хандж байгаа байдал манаас сэтгэл зүйнтэй бас холбоотой гэж бодож байгаа. Та түрүүг эрүүл зан үйл гэж ярьлаа л да. Хүүхдүүдэд ямар одоо эрүүл зан үйл төлөвшөөд байна вэ? Эрүүл зан үйл гэдэг маань хүүхдэд бага наснаас нь одоо зөв дадлах хөвшилтэй болох тий одоо ном унших, эрүүл мэндээ өөрийгөө хамгаалах энэ тал жижиг гэлтгүй одоо энэ үйл ажиллагаанууд маань хүүхдүүдийг бол эрүүл аж төрөх бол дадлах хөвшил суулган. Тэгээ энэтэй холбогдуулаад бид нар бол хүүхдүүдийн хөгжлийн танхимуудыг бол нээж ажилласан байгаа. 8 төрлийн 5 хүн сая явж харсан баг тий. Эдгээр танхимуудтай хүүхдүүд маань ажилласнаар хөдөлгөөний одоо дутагдлаас сэргийлэх, ертөнцтэй танилцах, ном унших гэдэг маань хүүхдэд ер нь л зөв эрүүл зөв амьдрах дадлах хөвшлийг олгож байгаа нэг хэлбэр гэж бас ойлгож байна. Мөн Дорнод аймгийн засаг даргын дэмжлэгтэйгээр хүүхдийг багаас нь ёс заншил, ардын өв уламжлалаа дээдэлдэг болгох зорилгоор ёс заншлын өргөө, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг чирэгжүүлэх, боловсролд тэгш хамруулах зорилготойгоор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн чирэгжүүлэлтийн танхимуудыг байгуулан ажиллаж байна. За 2016 онд сургууль цэцэрлэгийн бүс тусал хамрагдаж 21 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар цэцэрлэгийн гадна явган хүний замыг шинжилэн эрүүл аюулгүй орчин бүрдүүлэн ажиллаж байгаамаа. За 2016 онд эрүүл мэндийг дэмжигч байгууллагын 3 дугаар зэргийн батламжтай дагалдан ирсэн урамшууллын мөнгөөр хүүхдийн утлахын аппарат, багш ажилчдаа хүзүүний массаж, хөлийн массажны аппарат авч багш ажилчдын чирэгжүүлэлтийн танхимд байрлуулан хэрэглэж байна. Сүүлийн үед хүний эрүүл амьдрах эрч хүчтэй ажиллахад хамгийн чухал нөлөөлдөг зүйл бол сэтгэл зүйн асуудал байдагтай холбоотой багш ажилчдын сэтгэл зүйн зөвлөгөө авах орчныг бүрдүүлэн Дорнод их сургуулийн сэтгэл зүйн багш сэтгэл судлаач шин цэцэгтэй 2014 оноос хойш гэрээ байгуулан сургалт зөвлөгөө аван ажиллаж байгаа юм байна. Нөгөө байгууллагын сэтгэл зүйч гэдэг утгаараа ажилчдын одоо юу гэдэг эрүүл
тайван ажиллах гэдэг юм уу те ажлын бүтээмжийг дээшлүүлэх зорилгоор энэ сэтгэл зүйчийн юм булан бас тогтчулсан. Энэ дээр хамгийн гол нь яг тухайн үед шаардлагатай тохиолдолд орж ирж амрах гэдэг юм сэтгэл санаагаа тайвшруулах зорилготойгоор энэ булан буюу энэ өрөө бас тогтчулж ажилласан байна. Өнгөрсөн хөдөлгчний сэтгэл зүйн бас зөвлөгөө өгч ажилласан байна. За өнгөрсөн хугацаанд бол яг 8 дугаар цэцэрлэгийн нийт хамт олонд бол 2-3 удаагийн сургалт зохион байгуулсан. Тэгээд багш ажилчдаас 3-4 хүн ихний байдлаар сэтгэл зүйн зөвлөгөө авсан. Цэцэрлэгийн багш ажилчдад сэтгэл зүйн зөвлөгөө ямар асуудал? Яг цэцэрлэгийн багшийн ажил бол хамгийн хүнд ажил гэж үздэг ш. Ялангуяа өглөө 8-аас эхлээл орой эцэгчүүд хүүхдүүдээ ирж авч дуусах хүртэл 30-аас 40 хүүхдийн чимээ шуугаанд ажиллах. Байнгын тийм ажлын ачаалал бол их өндөр байдаг гэдгээрээ сүүлийн үед ялангуяа багш нарын эрүүл мэндийн асуудал яригдж байгаатай холбоотойгоор байнгын дуу чимээнд ажиллаж байгаа. За тэгээ багш нарын ажлын ачаал дээр бичих цаасны ажиллаж гэдэг янз бүрийн байдлаас болоод сэтгэл зүйн хувьд бол тайван биш байх тохиолдлууд байдаг. Энэ нэргээд ажлын бүтээмжид нөлөөлдөг учраас зайлшгүй бол ялангуяа байгууллага цэцэрлэг сургуулийн орчинд бол сэтгэл зүйч байх хэрэгтэй юмаа гэдэг хэрэгцээ бол уран гарч байгаа. Түүнчлэн 8 дугаар цэцэрлэг хамт олонний эрүүл мэндэд анхааран ихтгэл ивэл тэмдэгтэй хамтран жилд 2 удаа 50% хөнгөлөлттэй үзлэг шинжилгээнд хамруулан 2 хүнийг үн төлбөргүй хэвтэн эмчилүүлсэн байна. За мөн ихтгэл ивэл тэмдгийн ихэмч Мөнхбаатар нийт багш ажилтнанд эрүүл мэндийн сургалт зөвлөгөөгч ажиллажээ. За ингээд 2017 онд эрүүл мэндийг дэмжигч байгууллагын шалгах комиссэд ажлын тайлангаа хүргүүлж үйл ажиллагаагаа тайлгаснаар эрүүл мэндийг дэмжигч байгууллагын 2 дугаар зэргийг авах болцлыг хангасан байна. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Энэ жилийн мал тооллогын ажил үргэлжилж байна. Эх оноос эхлэн малчдын тэтгэврийн насыг 5 насаар наашлуулахтай холбогдуулан мал тооллогын үеэр малчдын мэдээллийг бүртгүүлжүүлж байна. Мал тооллого улсын хэмжээнд энэ сарын 7-оос эхлээд байгаа бөгөөд 17-ноор дуусгар болно. Тооллогын урьдчилсан дүн 26-нд гарах юм байна. За энэ жилийн мал тооллогын үеэр малчдын талаарх мэдээлэл болон эрчимцэн мал аж ахуйтай холбоотой мэдээллийг давхар цуглуулж байна. Энэ нь малчдын тэтгэврт гарах насыг 5 жилээр багасгах талаар төрийн бодлого хэрэгжиж байгаатай холбогдуулан хөдөө аж ахуйн нийгмийн салбарын болон орон нутгийн хөгжлийн бодлого төлөвлөлтөнд хөдөө аж ахуйн салбарын наривчсан тоо мэдээлэл чухал байгаа учраас мэдээллийн баазыг анхаарчны нэгжээр ийхүү бүрдүүлэх үйл ажиллагаа явагдаж байгаамаа. За тэр сумын тоолж байгаа тоолгын ажил гэх юм бол ер нь сумын тоолгын комисс үл тэрийг хариуцж байгаа шүү дээ. Би энэ цэрээний ард сууж тэр чинь нүд үзэж гин үгүй гэдэг мэдгүй тийм үү. Тэр чинь тоолгын комисс хийж байгаа ажил тийм ээ. Бүх сумдад бол 14 сумдад мал тоолгын захирамж гараад тэгээ захирамжийнхаа дагуу тоолгоо зарчмаараа нүд үзэж тоолно гэсэн тийм зарчим байгаа шүү дээ тоолгыг. Тэрэнгүүрэл тоолоо явж байгаа. Хяналтын тоолгууд адилхан нүд үзэж тоолно тий. Тоолгоо хяналтын тоолгонд явж ирээд тоолгонд явсан чиглэл бүрээр явсан хүмүүс л тоолгын комиссийн гишүүд маань бол тий илт бууцаа тий бүх юм бол тайлбарж байгаа. За өнгөрсөн онд Дорнод аймагт 1.7 сая толгой мал тоологдож байсан бөгөөд 2016 оныхоос 9.9% өссөн үзүүлэлт гарч байсан юм а. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Мэдээллийн хөтөлбөртэй хамтаага үзэгчдэд баярлалаа. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт сумдын мэдээ болон үзүүлье. Болгон сумын харьяат шатрын маструуд болох Ижшингийн Яндан осор, Самбуугийн Дорж дэрэм, Цэвэний жүгдэр, Дамтны намсрай, Шарвын Пүрвжав, Батчлууны ариун балд нарын нэрэмжид аймгийн өсвөрийн аврах шалгаруулах шатрын тэмцээнийг 5 насны ангиллаар суманд амжилттай зохион байгууллаа. Тэмцээнд 1, 5, 8 шинэ хөгжил, хангуул цогцлбор сургууль, Баяндан Болгон сумын 132 сурагч оюун ухаанаа сорьсон байна. 8 хүртэлх насны эмэгтэй төрөлд 1-р байранд Цэлмөн, 2-р байранд Эмүүжин, 3-р байранд Уянгалын ухаа, за тусгай байранд Хүслэн, эрэгтэй төрөлд 1-р байранд Эрдэн бэлэг, 2-р байранд Өсгөрдөн, 3-р байранд Сандаг очир, за тусгай байранд Амар тайвнаар шалгарлаа. 9-10 насны эмэгтэй төрөлд 1-р байранд Номинжин, 2-р байранд Төгс төгөлдөр, 3-р байранд Гэрэл Баясгалан, тусгай байранд Эрхлүүн, за эрэгтэй төрөлд 1-р байранд Анхот, 2-р байранд Инхбат, 3-р байранд Түшиг, тусгай байранд Арсланбаатар нар шалгарсан байна.
11-ээс 12 насны эмэгтэй төрөлд 1-р байранд Дорнгоо, 2-р байранд Тэгшиглэн, 3-р байранд Игчин, тусгай байранд Анх цэцэг. За эрэгтэй төрөлд 1-р байранд Хүслэн, 2-р байранд Эрх баяр, 3-р байранд Тэмүлэн, тусгай байранд Таштөрч нар шалгарсан байна. 13-аас 14 насны эмэгтэй төрөлд 1-р байранд Төмөнх, 2-р байранд Онон, 3-р байранд Анх цэцэг, тусгай байранд Наранзул. За эрэгтэй төрөлд 1-р байранд Мөнх Эрдэнэ, 2-р байранд Пүрвсрэн, 3-р байранд Бэлгүүн, тусгай байранд Дасцэрэн нар шалгарчээ. 15-аас 18 насны эмэгтэй төрөлд 1-р байранд Хүслэн, 2-р байранд Алтан тунгалаг, 3-р байранд Сарвал заяа, тусгай байранд Дөлгөөн хэрлэн, эрэгтэй төрөлд 1-р байранд Баасан сүрэн, 2-р байранд Дөрөт, 3-р байранд Баяр Чавхлан, тусгай байранд Төмөр Батар нар шагналт байран эздүүлж, медаль өргөмжлөл, мөнгөн шагналаар тус шагнагдсан байна. Цагаан аваа суманд Бурайд наадам 2017 амжилттай зохион байгуулагдаж, Баян-уул Баян-дүн сумын ерөнхий боловсролын сургуулийн авьяаслаг хүүхдүүд оролцож, 1-ээс 4-р ангийн хосол дууны төрөлд 5-ын байнгын сурагч Инхтөр 1-р байранд, 2-р байранд 4-ын байнгын сурагч Ган Зориг, за 5-аас 8-р ангийн шүлгийн төрөлд 8-ын ангийн сурагч Саяг Цэцэг 3-р байр эзэлж, дууны төрөлд 8-ын байнгын сурагч Дөлгөөн 2-р байранд мөнгөн медаль хүртлээ. За 9-өөс 12-р ангийн шүлгийн төрөлд 9-ийн ангийн сурагч Хөдрмөнх 1-р байр эзэлж алтан медаль хүртлээ. Хамтлаг бүжгийн төрөлд Солон хамтлаг 3-р байрыг эзэлж амжилттай оролцлоо. Багийн дүнгээрээ Баян-дүн сум төрүүлж шилжин явах цомын эзэн болсон байна. Дорнод аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газрын нийтийг хамарсан ажлын хүрээнд суманд ажил хайгч бүртгэлтэй 20 иргэн цэвэр орчин аяныг зохион байгуулж, энэ сарын 7-ны өдрөөс эхлэн хогийн цэгийн ойр орчмыг 10 хоног цэвэрлэж төр ажлын байраар хангагдаж байна. Энэ төсөл 5.6 сая төгрөгийн санхүүжилттэй маа. Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Харин одоо үзэгч та бүхэн өнөөдрийн Дорнод аймгийн ханшийн мэдээ хүлээн авч үзсэн үү? Мэдээллийн хөтөлбөрийн ивент тэтгэгч Үлзийбат барьцаад зээлийн газар. Мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Маргааш энэ цагтаа иргэн уулзлаа. Баяртай үзэгчдээ. Үлзийбат барьцаад зээлийн газар. Манай барьцаад зээлийн газар нь намрын уран шүүл зарлаж 10 дугаар сарыг дуустал алт үнэт эдлийн хүүгээ 5% болголоо. Мөн ноутбук, зурагтын хүүг өдрийн 0.5% болголоо. Та бүхэн манайхаар өргөнөөр үйлчлүүлнэ. 10 дугаар хайранд барилах Үлзийбат барьцаад зээлийн газар.